1911 оны 12 дугаар сарын 29-ний өдөр монголчууд Манжгүрнээс салж, Бие Даан тусгаар тогтнож, төр улсаа сэргэн тунхлаж буйгаа Дэлхий дахинд албан ёсоор зарлаж, 8 дугаар багдж явдсан дам хутагтыг Монгол улсын эзэн ханаар өргөмжилсэн билээ. Энэ бол тусгаар тогтнол үндэсний эрх чөлөөний үндсэнийг олон жилийн турш хүлээж байсан Монгол хүн бүрийн магнат хэмж сэтгэлд нь нар гэлсэн түүхэн үйл явдал байлаа. Үүнтэй зэрэгцээд Монгол улсын засгийн газар, захилгаан станц, утасны хороо, төв хөдөөгийн сургууль, орс сургууль, ши янгууны газар зэрэг нийгмийн хамарсан соёл хүмүүжлийн ажлуудыг бүтээн бий болгох их ажил чамдан орсон түүхтэй. Ард нийтийн мэдлэг боловсролыг дэмжлүүлэх, цаашлаад соён гэгэрүүлэх ажлын эхлэл болгож, эрдэм сурхад эрхэмлэх дэвтэр нэртэй шинжлэх ухааны сэтгүүл гарч ирсэн хожмоо шин тол химэх сонин бичиг болж, өнөөгийн Монголын хэвлэл мэдээллийн салбарын түвшин болж түүхнээ үлджээ. Түүхийг нэхэн сөхвөөс шин тол химэх сонин бичиг нь тухайн үеийн Монголын нийгмийн амьдрал, дөр засгийнхаа үйл ажиллагааг магтаж шүүмжилж байсны дотор хамгийн гол нь эх орно гадаадын харьяатаас бүрэн гаргаж тусгаар тогтносон улс болгох суртал ухуулгын үүргийг гүйцэтгэж байжээ. Дүүнчлэн улс орноо хөгжүүлэхин тулд өөрсдөө сурч боловсрж бичиг үсэгтэй хүн болхон зүйтэй зэргээр нийгмийн оюун санаанд өөрчлөлт хийхийг зорж байлаа. Монголын анхны тогтмол хэвлэл, монголчуудын ертөнцийг харах бас нэгэн сонголж байсан шин тойл сонин сэтгүүл яг одоо миний гарт байна. Тэгэхээр 1913 оны 3 сард хэлэгдэж байсан энэхүү анхны дугаарууд маань сэтгүүл хэвлэгээ гарч байсан бол 4 дахь дугаараасаа нийгэм улс төрийн амьдралыг харуулсан сонин хэлбрээр гарах болсон байна. Шин тойл сэтгүүлийг тухайн үеийн тэргүүний сэхэтнүүд болох Дэ Бадрах Баатар, Бэ Намсраа, Жэ Цэвэн их зохиолч Ис Буян нэмэх нар эрхлэн гаргасан байдаг. Тэр дундаа Жэ Цэвэн эрдэмтний сэтгэл зүтгэл их байсан гэдгээр. Тэрээр сэтгүүл зүг үндэслэж анхны сонин гаргасан төдийгүй судар бичгийн хүрээлэн Монголын хэвлэх үйлдвэр байгуулах их сүрийг тавьсан бичгийн их хүн байжээ. Эннээс хойш буюу 1920 оны 11-р сарын 10-нд Орсын холбооны улсын Эрхүү хотод Монголын бас нэгэн сонины анхны дугаар хэвлэгдэн гарсан нь Монголын үнэн сонин байлаа. Монголын хувьсгалчид Коминтерний алс орондын нарийн бичгийн дарга нарын газраас тусламж явахаар Эрхүү хотод байх хугацаанд тэдний идэвхтэй тус дэмжлэгээр гаргаж байсан анхны хувьсгалын нууц сонин юм. Монголын үнэн сонинд болвол хоёр их одоо гавьяа байдаг гэж манай Ахмад нөхөд хэлдэг. Нэгдүгээрт нь тэр 90 жилийн тэртех үнэн сонин бол Монголын ард түмнийг эрх чөлөөтэй Монгол орныг тусгаар тогтносон орн болгох хувьсгал тэмцэл дуудсан ийм одоо гавьяат үүргэн бол бүрэн биелүү сайн гэж ингэж үздэг. А сүүлийн үеийнх нь бол 1980 хэдэн оноос одоо төдвийг эрхлэгч болсноос хойш Монголын үнэн сонин бол Монголын одоо арчилсан хувьсгалд байдаг хөрс өрийг тавьж өгсөн гэж ингэж одоо манай судлаачид эрдэмтэд мэдлэгтэй хүмүүс хэлдэг юм аа. 20-р зууны ихэнх үеийн Монгол орны түүхийн нэг эгцэгтэй үед гарч байсан энэ сонин Монголын ард түмнийг хувьсгал тэмцэлд урайлан дуудах, хувьсгалчдын үзэл бодлыг нэгтгэх, ардын намыг байгуулж бэхжүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэсэн бөгөөд манай орны 70-р жил үргэлжилсэн хувьсгалт хэвлэл, коммунист сэтгүүл зүйн эхлэлийг тавьсан юм аа. Монголын үнэн сонин мэндэлсэн тэр жилийн зун буюу 1921 оны 7-р сарын 19-ний өдөр Монголын хэвлэл мэдээллийн салбарын бас нэгэн анхдагч мэндэлсэн нь Монцамэ агентлаг байлаа. Дэлхийд дахин Монгол улс мэдж байгаа ерөөсө гол сувг болвол хуучин үеийн турш болвол Монцамэ агентлаг байлаа. Одоош ялгаагүй. Эндээс ухаанда өдөр тутам Англи Орос хэлээр шуурхай мэдээлэл дэлхийд тарж байдаг. Маш олон агентлагуудтай бол тийм тогтмол харилцаатай. Чөлөөт хэвлэлгээ шимний их усрын болвол ер нь Монсомо тавилтсан баг одоо эхэлж тавьсан ч гэж хэлж болно. Шуудан бичиг цахилгаан мэдээний ерөнхий хороо нэртэй тухайн үеийн Монсомо нь
Дотоодын мэдээллийн баазыг бүрдүүлэхийн зэрэгцээ. Дэлхийд Монгол улсын нүдчих, дуу хоолой болох эрхэм үүргийг өнөөдрийн хүртэл онуудаан жил нэр төртэй гүйцэтгэсэн Гавьятаг дурдахгүй өнгөрч болохгүй юм. 1930-аад оны үед Монгол Ардын Хувьсгалт намын төв хороо, намын төв хорооны дэргэдэх Хянам байцаах төв комиссийн хамтарсан хурлаас. Агаарын мэдээ байгуулах явдал болбоос маш чухал бөгөөд даруй гүйцэтгэл зохих ажил мөн хэмээн шийдвэрлсэн байдаг. Ингээд 1931 оноос эхлэн улс орныг радиожуулах, радио нэвтрүүлгийг материал техникийн базаар хангахад улс хоршоолол, олон нийтийн төв байгууллагуудаас хувь нийлүүлсэн Монгол радио химээх хоршоо байгуулсан түүхтэй. Радиогийн нэг онцлог бол хязгааргүй зайд хамгийн одоо богино хугацаанд төгдгээр онцлогтой. Монголын радиогийн одоо буурал түүхтэй нэвтрүүлгүүд олон байна. Ургацын далайн нэвтрүүлэг гэхэд одоо энэ жил 51-р жилийн энэ намар дуурна. Өнгөрсөн жил 50 жилийнхаа гэсэн. Өглөөний мэд гээд хүүхдийн нэвтрүүлэг байдаг. Энэ бол одоо бас л 50 жилийн түүхтэй гихшээтэй. Энэ нэвтрүүлгүүд бол өөрийн гэсэн онцлогтой, өөрийн гэсэн эхлэл төгсгэлтэй, өөрийн гэсэн дуутай ийм онцлогтой нэвтрүүлгүүд. Өөрөөр хэлбэл Монголын радиогийн энэ нийгэмд авчирсан том брэнд бол одоо намар болохоор ургацын талаа нэвтрүүлгийн ухаар хүмүүс намар боллоо гэж ойлгодог. Таван эрдэнэ нэвтрүүлгийн ухаар хавар болж шүү эн чинь гэж ойлгодог болтлоо. Ингэж одоо нэрн төгссөн ийм одоо сайхан нэвтрүүлгүүд олон байна. Монголын радиогийн нэвтрүүлгүүд цагийн алсыг даган аж ахуйн, суртал ухуулгын, сургалт тань мэдхүн гээд агуулгын хөвд ямагт хувьсан өөрчлөгдөж, шинжлэн сайжирсаар ирсэн байдаг. Радион дуунаар өглөө өгдөг болсон монголчуудыг дахин нэг удаа гайхшруулах зүйл хүлээж байсан нь алс холын зүйлийг алган дээрээ тавьсан мэт харуулах зурагт зулын өмнө залсан явдал байлаа. 1967 оны 7-р сарын 10-ны өдөр. Энэ өдөр Монголын хэвлэл мэдээллийн салбарын түүхэнд тодоостод тэмдэглэгдэж болсон байдаг. Учир нь хэм бол Монгол айлын гэрээн хэмэрт анх удаа үндэсний телевиз туршилтын эфирээр цацсан юм. Үүнээс 2 сарын дараа буюу 1967 оны 9-р сарын 7-ны өдөр өнөөгийн Монголын үндэсний телевиз албан ёсоор үйл ажиллагаагаан эхлүүлжээ. Монголын зурагт радиогийн нэвтрүүлгийн анхны томоохон хөтөлбөрийг редакцуудын цахилгаар хийжээ. 1980-аад оны дунд 87-88 оны үед бол телевизийн уран бүтээлийн хувьд бол их тесрэлттэй өөрчлөлт гарсан цаг үе гэж хэлж болно. Яг үл энэ зүйл толболцсон бол дорнод Европын орнуудад өрнөсөн тэр өөрчлөлтийн салхи манад лэж арчил ил тод байдлаар асуудлыг намын үзэл сурталаас ангид уран бүтээлч редакцийн одоо хараат бус байдлаар хийх. Бүр одоо олон нийтийн сэтгэлд их тод үлдсэн нэвтрүүлгүүд бол манай Салин гавьяас сүлтэн сэтгүүлч бүр бас 1986 онд ирсэн Говийн ганц айл гэсэн нэвтрүүлэг байдаг. 1987-88 залуучуудын редакциас бэлтгэж ирсэн цаг үе залуучууд нэвтрүүлгийг хэлж байна. За мөн тухайн үед эрүүл мэндийн спортын редакс бэлтгэж байсан Чөлөө Туран сайхны нэвтрүүлгүүдийг хэлж болно. За манай нэртэй сэтгүүлч Төрмөнхийн бэлтгэж байсан Товч Толгойд нэвтрүүлгүүдийг хэлж болно. Гэтэ үндэсний телевизийн нөлөө үүлэх юм. Үндсэндээ бол энэ телевизийн байгууллагад мэрэгчлээ боловсон хүчнэр энэ олон дүү телевизүүдийг хангах, туршлах болох суралцахт нь бол өнөөдөр хүртэл бас энэ үргээ гүйцэтгсээр яваа гэж бас баттай хэлж болох байна. 1996 он гэхэд Монголын хэвлэл мэдээллийн салбар унших сонин сонсох радио, үзэх телевизтэй нэг үеиг бодвол нилээн олуулаа болоод байлаа. 7-10 хоног дутмын сониноос бусад нь улс төрийн гэсэн тодтолтой. Улс орон ардчлалын замыг эргэлт буцалтгүй сонгоод байсан тэр цагт хувийн хараат бус хэвлэл мэдээллийн салбарын орон зай өгүүлэгдэж байлаа. Энэхүү орон зайг мэдэрсэн хэсэг залуу сэтгүүлчид өнөөдөр химээх нэртэй өдөр тутмын сонинг Монголд анх бий болголоо. За тухайн үеийн нийгэм улс төрийн одоо нөхцөл байдалд бол өнөөдөр санаа хэвлэгдэн гарсан нь ерөөсөө бүр маш их ангад цангаж исэн тийм цөлд одоо бороо орохтой адил тийм үйл явдал болж исэн юм аа. Тэгээд энэ нь болохоор ямар нэгэн намын ч юм уу төрийн хэвлэл байгаагүй. Тухайн үед бол дандаа л тийм хэвлэлүүдийн хэвлэлүүд оршин тогтнож байсан. Энэ бүхний хажуугаар сэтгүүлч хүн хуваараа тий өдөр тутмын санам ингээд эхлэн гаргана гэдэг бол хүмүүсийн бүр үнэхээр бүр ой тайнд орохооргүй үйл явдал байсан.
тэгэхэд бол балд орж эрхлэгч юу төрийн төв хүлээл ардын эрх сонноос одоо өөрийнхөө үзэг нэгт нөхтийн хамт өнөөдөр сонныг үүсгэн байгуулад маш том зориг гаргасан ямар нэгэн одоо санхүүжүүлэгч нам улс төрийн байгууллага одоо компани ч гэдэг юм уу тийм юм байгаагүй а яг л одоо барууны ертөнцид хэвлэл мэдээллийн салбар зах зээл дээр яаж оршин тогтнодгоо яг тэр бүхнийг үндсээ болгоод чих шумаа тодорхойлоод маш их зоригтой орт гэж хэлсэн. Өнөөдөр сонинтой зэрэгцээ шахуу Монголын хамгийн анхны хувийн чөлөөт арилжааны 25 дугаар сувг телевиз туршилтын эфирээ амжилттай цацаж эхэлсэн нь өнөөгийн олон олон дүү телевизүүдийн эхлэл байлаа. За тэгэхээр 1990 онд бол Монгол улс арчлын замаар эргэл буцалтгүй хөгжиж эхэлсэн. Тэгэхээр энэ арчлын гол нэг үнэтэй зүйл нь юу байсан гэхээр хоол ундаас илүү одоо чөлөөт хэвлэл мэдээлэл маш хэрэгтэй байсан. Яадаг бол тэр үед чинь одоо нэг намын дарангуулдаар нэг намын системтэй тэгээ нэг хэвлэлтэй л байсан баггүй. Тэрийг ингээд хяндаг, барьдаг, хэн юу хэлхийн санаас нь ингээд бодлоготойгоор зохицуулж өгдөг. Тэгээ тийм чөлөөт хэвлэл бол үнэхээр усаагаар шиг одоо Монголын нийгэмд хэрэгтэй байсан. Хэвлэл мэдээлэл бол дөрөвдөг засаглал гэдгийг бол жинхэнэ утгаар нь хөгжүүлэх хэрэгтэй юм гэдэг дээр бидний санаа нэгдээд энэ Монголын анхны чөлөөт арчилсан 25 дугаар сүг телевизийг байгуулсан юм. Хүүхэд залуучуудын цэнгэнд нийгмийн мэдээллийн гээд олон сайхан нэвтрүүлгээрээ үзэгчдийн зүрх сэтгэлд хоногчсон арилжааны телевизүүдийн анхдагч 25 дугаар сувг телевиз нь өнөөдөрч өөрийн гих өнг төрхөө хадгалан буй. Монголын хэвлэл мэдээллийн салбарын түүхэнд он удаан жил хамгийн олон уншигчаа хадгалж ирсэн өдрийн сонинг энд дурдахгүй өнгөрч боломгүй байна. Хүний эрхийг хөхөөлн дэмжих хураатай ажилдаг тус сонинд салбарын сор болсон сэтгүүлч уран бүтээлчид төрсэн байдаг. Миний одоо анх 1962 оны 3 сарын 11-нд одоо мэрэгжлийн сэтгүүлчээр ажиллаж эхэлсэн сонин бол Улаанбаатарын мэдээ гэж хотын сонин би. Монголын мэдээ сонинд албаны дарга байлаа. Өдрийн сонинд тоомч эрен сургуулах сэтгүүлчийн чиглэлээр одоо ажиллаад өнөөдрийг хүртэл тэр хамт олонтойгоо одоо хамт ажиллаж амьдрах явнаа. Намайг одоо бас ядарч зүдэрч явах үед маань төшид тулж явсан. Миний бичлэгийн одоо гол эндэр болсон газар бол өдрийн сони юм. Энэ өдрийн сони олон залуу сэтгүүлчдээгээ би олон жил хамт ажиллаа, жаргал зовлонгоо хуваалаа. Одоо бас залуучууд нь хэлж өг юм аа хэлж өгдөг, залуучуудаас сурдаг. Ийм хэвлэлийн газар бол өдрийн сонин байгаа. Сонин телевиз, радиогоос ч хурдтай мэдээлэл түгээх хэрэгсэл бол цахим ертөнц. Үүнийг дагаад дэлхийн нийтийн хэвлэл мэдээллийн салбарын хөгжил хэдийн энэ зүгт хандан байна. Энэ утгаараа маш олон сайтууд шинээр төрөн гарсны нэг нь мэдээллийг IT-ийн шинэлэг бодлогод тушиглан хил хязгааргүй шуурхай мэдээлэл түгээж байгаа анхны хувийн мэдээллийн агентлаг бол News агентлаг юм аа. Анх бол 2004 онд өдөр тутмын ардын эрх сонныг анх байгуулсанаар энэ агентлаг бол их суурь тавьсан байгаа. За тэгээд 2007 онд нөгөө ерөнхийдөө хэвлэл мэдээлэл цахин руу шилжих үед 2007 онд бид нэ News Segment гэсэн сайтыг давхар гаргаж эхлээд тэгээд ер нь өдөр тутмын сонинтой цахим веб хуудастай гэж явжгаад ер нь мэдээллийн агентлаг болж өргөчхөн зүйтэй юм а гэд стратегийн шийдэл гаргаад 2010 оноос News агентлаг гэдэг гэж нэрлэгдэж явж байгаа. Одоо өнөөгийн гол өнгө төрхийг тодорхойлж байгаа гол юм маань бол одоо энэ News Segment гэдэг сайт байна л да. Энэ маань ерөөсөө л одоо гол имиж нь шуурхай хүргэх мэдээллийг одоо яг болж байгаа цаг хугацаа цаг мөчтөнд хүргэх л гол зорилго тавьж бид анх 2007 онд энэ News Segment сайтыг байгуулсан. Эртээ 1913 онд шин төл бичиг хэмээх сэтгүүлээр түүчэлсэн Монголын хэвлэл мэдээллийн салбар хэдүүгээ 100 давсан насыг насалсан. Алдсан онсон арвин түүхтэй олон арван салбар нэг чир хүрээгээд хэлсэн өвгөн буурал өнөр өтгөн аль болоод байна. Альва зүйлийн анхдагч байна гэдэг амттайч амраг байна. Төрийн бодлого техникийн шийдэл, хөрөнгө мөнгө, хаалт шахалт гээд тооцоод байвал мундахгүй.
тэр дундаа хэвлэлийн эрхчлөл, хэвлэл нийтлэх мэдээлэл цуглуулах сэтгүүлчийн амаргүй ажилд үеийн үед их баг хэмжээний хориг саад байсан нь нууц биш юм. Энэ нь зөвхөн Монголын хэвлэл мэдээллийн салбарт тулгарч байгаа асуудал биш бөгөөд дэлхийн нийт энэ зүгт олны анхаарлыг хандуулах зорилгоор анх 1993 оноос Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ансамблаас жил бүрийн 5-р сарын 3-ны өдрийг дэлхийн хэвлэлийн эрхчлөлөний өдөр болгон зарласан юм. Эннээс хойш ил өдрийг Нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнууд жил бүр хэвлэлийн эрхчлөлөний өдөр болгон тэмдэглэж иржээ. Бүгдээрээ хамтран хэвлэл мэдээллийг бэхжүүлэн хөгжүүлье. Энэ нь улс орнууд шин дэлхийн бүх нийтийн доктортой хөгжлийн хөтөлбөрийг боловсруулан хэвшүүлж байгаа цаг үетэйгээ зэрэгцэн тохиож буй дэлхийн хэвлэлийн эрхчлөлөний өдрийн ураа юм. Доктортой хөгжиж эмгтээмнээр оршихын тулд эрэгтэй эмэгтэй бүх хүн дэлхийн өнцөг бүлэн бүрт хэвлэл мэдээллийн аливаа хэрэгцээ мэдлэг мэдээллийг түгээх бусадтайгаа хуваалцах эрхчлөлөөтэй байх ёстой. Хэвлэл мэдээлэл хангалттай чөлөөтэй хөгжсөний ачаар иргэд амьдран буй нийгмийн хөгжлийн талаар мэдээлэл сайтай байж, оновчтой шийдвэр гаргах, хууль, шударга усыг сахиулах, авилга, дарангуйлал, шударга ус явдлыг илрүүлэн тэмцэх боломжтой болтгоо. Үүний төлөө хэвлэл мэдээлэл өөрийн үргээ аюулгүй орчинд зөв зохистой гүйцэтгэх замаар дэвчин хөгжиж чадвартай байх ёстой юм. Бид сэтгүүлчдийн аюулгүй байдлыг сайжруулахад тавих хүчин чармаалтаа 2 дахин нэмэгдүүлж улмаар энэ нь сэтгүүлчдийн аюулгүй байдал, сэтгүүлчдийн албан үүргээ гүйцэтгэхний төлөө зүй бусаар яшиэтгэл ногдуулахаас хамгаалахаар ЮНЕСКО-гийн санаачлалд ор хэрэгжиж Нэгдсэн үндэсний байгууллагын үйл ажиллагааны үндсэн зорилго болох юм аа. Үүний тулд бид хүн бүрийн нэг ялангуяа хэвлэл мэдээлэлээр өөрийгөө илэрхийлэх боломж нь хомс эмгтээчүүдийн дуу хоолойг сонсох хэрэгтэй. Эрэгтэй эмэгтэй ялгаагүй бүх хүн мэдээлэл бэлэхэд адил эрэгтэй оролцох ёстой. Чөлөө хэвлэл бол доктортой хөгжлийн зорилтод аяндаа биелэгдэх бэлэн зүйл биш юм аа. Энэ нь хүн төрөлхтний сайн сайхан орших үе, сайн засагдал, хуулийн өмнө ижил дэх эрэгтэй байх зэрэг хөгжлийн төлөөх үйл ажиллагаа бүрийг амжилттай хөргөх амин чухал нөхцөл юм. Бүгдээрээ хамтран хэвлэл мэдээллийг бэхжүүлэн хөгжүүлье. Улс орнууд тогтвортой хөгжиж инх таймнаар орших тулд эрэгтэй эмэгтэй бүх хүн дэлхийн өнцөг болон бүрт мэдээллийг түгэх, бусдаагаа хуваалцах эрхчлөлтэй байх ёстой. Гэвч энэхүү эрхчлөлөө нь аль ч улс оронд төгс төгөлдөр хэрэгжиж чадахгүй байгаа бөгөөд Монголын хувьд ч хэвлэл мэдээллийн эрхчлөлт байдал зарим талаар хязгаарлагдмал байсаар байна. Ер нь хэвлэлийн эрхчлөлөө гэдэг бол иргэн хүн үгээ хэлэх эрх, сэтгүүлч хүн одоо мэдээлэл олж авах эрх хоёрын дунд л оршиж байгаа зүйл шүү дээ. Монголын радиогийн хэвлэл мэдээллийн эрхчлөлөнд орсон хувь нэмэр бол бид одоо баримт мэдээллийг байр суурийн өнцөггүйгээр тэгш байх энэ зарчимд нийцэж мэдээлэлээ дамжуулдаг. Би энэ залуу сэтгүүлчдээ, хойч үеийнхэндээ захидаг нэг л зүйл бий. Та нар үнэнд л захирагдах хэрэгтэй. Сэтгүүлч хүн өөр юмд захирагдаж болохгүй. Та нарын захирагддаг зүйл бол үнэн ганц. Үннийг бичих хэрэгтэй, үннийг ард түмэндээ хүргэх хэрэгтэй гэж ингэж захидаг. А ер нь ямар нэгэн хэвлэлийн ард гэдэг юм уу да тодорхой бас эзэн байна гэдэг бол маш аюултай. Энэ нь уншигчдад ч тэр сэтгүүлчдэд ч тэр ажиллах тэр хэвлэлийг аваад уншиж байгаа уншигчдад ч гэсэн маш ойлгомжгүй ер нь буруу ташаа мэдээлэл хүрэхтийн аюултай нөхцөл байдлыг үүсгэдэг гэдгийг одоо бол нэлээд харж байгаа хаа гэж бодож байна. Хэвлэлийн эрхчлөлөөний асуудал бол үнэн сонинд 86-7 оноос одоо чөлөөтэй нэвтэрч эхэлсэн юм шүү дээ. Олон залуу сэтгүүлчтэй, уран бүтээлчтэй хамт ажиллаж байгаа. Тэгвэл сэтгүүлчдийн бие даасан байдал, сэтгүүлчдийн одоо өөрийн үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх энэ боломж нь хэдийгээр арчилсан нийгэм манад гэж тунхаглаад байгаа боловч намын хараат байдал тухайн мэдээллийн хэрэгслийг эзэмшиж байгаа үүсгэн байгуулагчийн хараат байдал, төрийн хараат байдал төл хэвээрэл байгаа даа. Хэвээрэл хэвлэл мэдээллийн хэрэгслүүд энэ зах зээл дээр ингээд чөлөөт өрсөлдөнд орчдохгүй ямар нэг эдийн засгийн зохицуулалттай явж байгаад бол маш их эмзэглэж байгаа. Энэ бол хэвлэл мэдээллийн хэрэгсэл адилхан бизнесийн байгууллагын зарчмаар л явж энэ зах зээл дээр өрсөлдөж хин үнэн бодтой шуурхай мэдээлэл анализтэй мэдээлэл хүргэж чадсан л энэ зах зээл дээр үлдэх ёстой гэсэн байр суурьтай байдаг. Монголд бол хэвлэлийн хэрэгслүү байна.
Энийг ерөөс огт үгүй шүүхгүй. Зүгээр энэ олон улсын материалыг харж байхад манай одоо рейтинг одоо энд ихс бол тэр талаар буурч явдаг гэсэн нэг мэдээлэл би харж ирсэн. Гэхдээ энэ бол зүгээр магадгүй энэ засгийн газар их хурлаас янз бүрийн хуулийн төсөл хэлэлцээд байгаа учраас урьдчилан тэгж байгаа юм болов уу гэж бодож байна. Олон улсын судалгааны байгууллагаас Монгол улсыг хэвлийн хагас эрх чөлөөтэй орн хэмээн тодорхойлсон байдаг. Иймээс энэ талын хууль эрх зүйн асуудлыг тодорхой болох сэтгүүлчийн эрхийг хамгаалах үүднээс хэвлэл мэдээллийн тухай хуулийг улсын хуралд хэлэлцэх гэж байгаа. Энэ цаг үетэй давхцаад онлайн эрх чөлөө эвсэл, сайд нарын 5 дугаар баг хурлыг төрийн ордонд 5 дугаар сарын 4-өөс 5-ны өдрүүдэд зохион байгуулсан юм. Энэхүү хурлаар захим хэвлийн эрх чөлөө ямар байх ёстой хийгээд Уунд зөв зөвтэй зохицуултыг хэрхэн хийх талаар улс орнуудын төлөөлөгчид өөр өөрийн байр сууриа илэрхийлсэн юм а. За өнөөдөр ингээд цахим эрхчлөөний эвсэл гэж одоо олон нийтийн дэлхийн энэ том эвслийн 5 дахь одоо баг хурлыг Улаанбаатарт үйд нар бол зохион байгуулж байна. Үүнхээр энэ ачсан улс гэдэг бол одоо өдөр тутам онлайнаар цахимаар ар дэргийнхээ сонлыг бол чөлөөтэй сонсдог одоо ийм одоо боломжийг олох хэвээр энтэй холбогдуулаад дөнгөж өчгтөр бол одоо дэлхийн хэвлийн эрхчлөөний өдөр болсон энтэй холбогдуулаад бас одоо Монголын нэг сэтгүүлчтэй бол бас энэ одоо идэвхтэй оролцсонд одоо баяр хүргэе гэж бодож байна. Монгол улсын тэргуулж буй онлайн эрх чөлөө олон улсын эвслийн сайд нарын 5 дугаар баг хурал 5 дугаар сарын 4-ний өдөр төрийн ордонд болж өнгөрлөө. Интернетийн бодлого, онлайн эрх чөлөөг хөхүүлэн дэмжих шилдэг арга туршлага сэдвийн хүрээнд чөлөөтэй найдвартай интернет, цахим технологийн хөгжил ба ил тод байдал, онлайн орчин дахь хувь хүний нууц ба ил тод байдал зэрэг өргөн хүрээний асуудлуудыг энэхүү баг хурлаар хилэлцсэн юм а. Төрийн ордонд болсон уг хурлыг нээж Монгол улсын ерөнхийлөгч Захиагийн элбэгд орж үг хэллээ. Тэрээр онлайн эрх чөлөө олон улсын эвслийн сайд нарын 5 дугаар баг хурлыг улсынхаа нийслэлд хүлээн авч байгаадаа маш их баяртай байгаагаа үгийнхээ эхэнд тэмдэглэсэн юм а. Онлайн эрх чөлөөний сэдв бол үнэхээр цагаа олсон чухал сэдв юм. Бид энэхүү онлайн эрх чөлөө эвслийн үүсгэн байгуулагч гишүүн орнуудын нэг гэдэгтээ бахархалтай байдаг. Энэ бол үнэхээр байр сууриа олсон засгийн газар хоорондын олон салбарыг хамарсан байгууллага юм. Мөн цаг хугацаагаа олж байгуулагдчихэ гэж би үздэг. Монгол улс 3 сая хүн амтай, 2 сая гаруй интернет хэрэглэгчтэй манай улсад нийт 34,000 шилэн кабель суурилагдсан. Өнөөдөр Монголд үүрэн телефоны 5 сая хэрэглэгч бүртгүүлээд байгаагийн 1.8 сая нь ухаалаг гар утас ашиглаж байна гэмээр тэрээр онцоллоо. Баг хуралд 60 гаруй орны төр, засгийн газар, хувийн хэвшил, түүний дотор Google, Mozilla, Twitter зэрэг мэдээлэл холбооны салбарыг тэргүүлэгч компаниуд, UNESCO, UNICEF болон Азийн сан, Amnesty International, Human Rights Watch, Digital Partners Global зэрэг иргэний нийгмийн болон судалгааны байгууллагын төлөөлөл гадаад дотоодын 300 гаруй төлөөлөгч оролцлоо. UNESCO-гийн ерөнхий захирлын орлогч Гётечв Ингида энэхүү хурлын хүндэт зочин байсан юм. Тэрээр манай орнд дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдөрт зориулан зохион байгуулсан хилэлцүүлэгт оролцсон юм. Гётечв Ингидагийн хүмүүнлэгийн болон дээд боловсролын салбарыг хөгжүүлэхэд оруулж буй хувь нэмрийг үнэлэн шинжлэх ухааны технологийн их сургуулийн хүндэт профессор цолыг шинжлэх ухааны технологийн их сургуулийн ректор профессор Б. Очир бат гартуулж өгсөн юм. Ноён Гётечв Ингида UNESCO-гийн ерөнхий захирлын орлогчоос гадна UNESCO-гийн мэдээлэл харилцаа холбооны салбарыг хариуцсан ажилтг юм. Мөн ноён Гётечв Ингидаг Монгол улсын гадаад хэргийн сайд ил пүрэв сүрэн хүлээн авч уулзлаа. UNESCO-гийн Монголын үндэсний комиссийн хамт олон уг айлчлалыг амжилттай зохион байгуулсан юм. Онлайн эрх чөлөөний эвсэл сайд нарын 5 дугаар баг хурал энхүү манай орнд амжилттай зохион байгуулагдаж өндөрлөлөө. Улан бүр даяарсагдж байгаа өнөө цаг үед хэвлэл мэдээллийн салбарыг хөгжүүлэх, за хараат бус байдлыг бууруулахад хэвлэл мэдээллийн салбарын эзэд сэтгүүлчид иргэн таныч оролцоо чухал юм а. Ингээ тав хүндээ бид UNESCO-гийн Монголын үндэсний комиссаас дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдөр зориулан бэлтгэсэн нэвтрүүлгээ жаргаж байна.